Аймгийн Монгол Ардын намын хорооны дэргэдэх төрийн бус байгууллага болох Нийгмийн ардчилал Монголын эмэгтэйчүүдийн холбоо ээлжит 5 дугаар чуулганаа 4 дугаар сарын 27, 28-ны өдрүүдэд амжилттай зохион байгууллаа. Чуулганы нээлтэд аймгийн Монгол Ардын намын хорооны дэд дарга Дэлгэрсайхан, аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Пүрэвгэнэ, аймгийн засаг даргын орлогч Жаргалсайхан уран чимэг нар оролцож мэндчилгээ дэвшүүллээ. Мөн Улсын хурлын гишүүн Улаанбаатар хот дахь Ховд аймгийн нутгийн зөвлөлийн дарга Бямбацогт, Улсын хурлын гишүүн Батнасан нарын мэндчилгээг орон нутаг дахь бие төлөөлөгч нар уламжлаж чуулганы үйл ажиллагаанд амжилт хүссэн юм. Мөн энэ үеэр эрхэлсэн ажилдаа амжилт гаргаж, намын бодлого шийдвэрийг тууштай хэрэгжүүлэн ажиллаж ирсэн нэр бүхий эмэгтэйчүүдийг аймаг орон нутгийн болон намын нэрэмжит шагналаар шагнаж урамшуулсан юм а. Энэ үеэр аймгийн Монгол Ардын намын хорооны дэргэдэх Нийгмийн ардчилал Монголын эмэгтэйчүүдийн холбооны өнгөрсөн хугацаанд хийсэн ажлын тайланг тус холбооны тэргүүн Амаржаргал танилцуулж санал солилцлоо. Мөн журмын дагуу зохион байгуулалтын асуудал хэлэлцэж, тус холбооны тэргүүнийг шинэчлэх асуудлыг хэлэлцсэн юм. Холбооны тэргүүнд Өлзийхүү Амаржаргал Чулуунчимэг Цэрэндулам нарын нэрийг дэвшүүлж, Чулуунчимэг Цэрэндулам нар өөрийн хүсэлтээр нэрээ татан Өлзийхүү Амаржаргал нарын төлөө санал хураалт явууллаа. Санал хураалтад 147 төлөөлөгч оролцсоноос 71 төлөөлөгч Амаржаргалын төлөө, 76 төлөөлөгч Өлзийхүүгийн төлөө санал өгч холбооны тэргүүнээр Өлзийхүү сонгогдсон юм а. Уг чуулганаар болохоор өнгөрсөн 4 жилийн хугацаанд хийсэн ажлын тайлан, цаашд хийх ажлын зорилго зорилтуудыг мөн дэвшүүлж ажилласан байгаа. За мөн журмын дагуу бүтэц бүрэлдэхүүний асуудлыг шийдэж, нийт төлөөлөгчдийн олонхийн саналаар Өлзийхүү дарга маань сонгогдож, нийтдээ цаашдаа 15 тэргүүлэгчдийнхээ хамт ажиллахаар боллоо. А цаашид бидний гол одоо ажиллах ажлын зорилт маань гэх юм бол намынхаа дүрэм журмын дагуу ажиллахаас гадна төрийн бус байгууллагын гишүүдийн тоог нэмэгдүүлэх, гишүүдийнхээ оролцоог хангах, мөн эмэгтэйчүүдийнхээ дуу хоолойг намын бодлогын болон одоо төрийн байгууллагуудаа шийдвэр гаргах түвшинд нь одоо хүртэж ажиллахаар зорилт дэвшүүлэн ажиллахаар болсон. Ховд аймгийн Монгол Ардын намын хорооны дэргэдэх Нийгмийн ардчилал Монголын эмэгтэйчүүдийн холбоо нь 4 жил тутам ээлжит чуулганаа зохион байгуулж хийсэн ажлын тайлан, хийх ажлынхаа зорилтыг тодорхойлдог байна. Энэ удаагийн чуулганд 17 сум тус бүрээс 5, урилгаар 20, нийт 160 гаруй төлөөлөгч оролцлоо.